Ramana VIP Platinum Power амжилтыг агуулна. Эрхэм хүндэт үзэгчдээ нөрийн мэндийг хүргэе. Медаль нэвтрүүлгийн удаагийн зочин хоймрт бүхэн зүйлд барилдааны олон улсын хэмжээний мастер Дэлхийн аваргын хүрэл медаль, Хөлбөмбөрийн гавийн улаан төгөө одон төмөр өчрийн тулга өрөгд оролцож байна. Сайн байна уу? Сайн орч байна. Бэлтгэл сургалт нь сайн байна уу? Хойд ажгүй сая Казахстанд Аз тэгээ орох оролцоод ирээдүйн 7 он чинь. Юуны өнөөс нэвтрүүлгийн юм барилгыг хүлээн авч бүхтэй хартай Монголын ард түмэндээ сэнгэр дэлгэцээрээ уулзж байгаа танд бас баярлалаа. За баярлалаа. Бас тамирчтай бас ингэж амьдралыг харуулж байгаа нэвтрүүлгийг чад бас та бүхэнд бас маш их баярлалаа. За хойлоо яриага эхлэхдээ аав ээжийнхээ нутаг усныхаа талаар яриад нэвтрүүлгийг эхлэж бодож байна. За би Ховд аймгийн Манхан суманд 1998 онд төрсэн. Тэгээд манай аав ээж бол хоёулаа Манхан сумын харьяат Бутхан баана аав бол Бутхан баргээд ээж бол Баянгол баргээд хүмүүс байдаг. Тэгээд 2002 онд манай хотод орж ирээд ерөөхдөө сургууль хичээлдээ хотод сураад 2009 оноос чөлөөт хөр хичээллээ төрлсөн байгаа. Алс хязгаар Ховдын зэнхэр нутагт эртээ барьта эрмгийн ирчүүд юм бас удам залгаж төрсөн. Ер нь таны бүхэн таны удам төрн бүхэн удам ер нь ямар ямар удамтай хүмүүс байдг вэ? Ээж аваахын талд. Манай аав ээж ирийн талд бол хоёр талд нь хоёуланд нь бүхэн удам байдаг. Тэгээд аавын талд бол Сумын Манлаа заан, ээжийн талд нь Сумын Манлаа заан бол бас аймгийн арстаа тийм бүхчүүд байдаг. Тэгээд хоёр талаасаа бүхэн удамтай. Тэгээр нь бас бүх гэдэг бол бас яг бүхэн удам бас нөлөөлөгч яг цэвэр хөдөлмөрөөр үүсдэг зүйл гэж бас боддог. Анх ер нь бүхэн чөлөө барилдаанаар ямар шалтгааны улмаас барилдахаар өрн болсон бэ? Хүн болол бас нэг хүсэл зоригтой байгаа шүү дээ. Би ерөөхдөө бас багтаал их барилдах насалдах дортой хөтлөсөн. Тэгээд 2009 онд Цэнгэн хаан дүүргийн авраг шалгаруулах тэмцээнээр ана 104 сургуулийн бие тэмрийн багш нэг дүүргийн авраг оролж ирсэн. Тэгээд дүүргийн авраг би анх ороод эсвэл чөлөөтөх гэж мэдхгүй хөтлөөд хөрлөнд талаваад баярлаад баярлаж байлаа. Тэгээд манай аав намайг тэрэг дэмжиж 2009 онд төмөж спорт сургуулийн төвд оруулж ирсэн. Ган төгсөгч төр. Ергээд манай ган төгсөгч бол гэдэг яг тамирчныг яг зөв хүн талаас нь бэлддэг. Цар ганц тамирчин талаас нь бэлддэггүй. Зөв хүн талаас нь өөрөө ч бас их сайхан зөв хүн. Намтаас илүү дотоо үг үйлдэл байхгүй тийм хүн тэгээд ган төгсөгч мөн л ерөөхдөө зөв хүн, зөв тамирчин байх талаас нь ерөөхдөө сөрөг үлэх зөв тавьсан. Анх тулга 2009 онд 11 настай Тэмүүжи спорт сургуулийн төв гэж одоо энэ дөрвөн зам дээр байдаг. Эсвэл учраас Тэмүүжи спорт сургуулийн төвөөд манай тэр сургуулийн төвдөр 11 настай 28 насны хилтэй сэрэглэн зоо тийм хүүхдэр анх ирж чөлөөт бөхөөр хичээлж хэлжээсэн. Тэгээд анх хаан ул дүрэгт нэргүүгээд багшийн нэрэмж тэмцээнд 29 кг-ын жинд барилдаж барилдаад анхны баг тэнд тэр нэрэмж тэмцээн байсан. Тэр тэмцээнд төрүүлж ирсэн. Гэхдээ нэг юм нэг одоо манай тулгын нэг юм унган тонгордог. Тонгордог мехийг бол бич зааж өгөөгүй. Тэгээд толгойг өөрөөс нь ханаас сурсан гэхээр би дэгж байгаа л багшаа нэг ингээл тонгордог болсон шүү дээ л гэж одоо хүртэл ярьдаг. Унган тонгордог гэхтээ гэж бас түрүү багш нар нь ярьж байсан. Ер нь энэ мехийг ханаас ер нь анх яаж сурсан юм? Энэ яг сурсан гэхэд л хэцүү. Яг л нэг өвөгдөл цаанаас өвөгдсөн. Тэгээд яг л ерөөсө гарч ирэл золгоол тонгороол дүүш тарчдаг гэсэн өсөр үедээ бол. За анх дөрвийн аврагт барилдаж төрүүлээд за тэрнээс дараагаар нь одоо бүхэн чөлөөт барилдаанаар яг тууштай бэлтгэл сургуульд хийгээд яг тэр зааланд ороод ирэх мэдрэмж юу ямар байсан бэ? Бас бодсноос зөрсөн асуудлууд зөндөлсөн байх. Тий, яг анх хичээлэд ороход бол яг хэцүү юм бол маш их л байсан. Гэхдээ яг нэг хүүхд гэдэг үгнээс тэргээ сайн ойлгохгүй. Тэгээд яг л бүхтээ бол дуртай байсан. Аа тэгээд явсаар байгаад л яг залуучдаас насан туршдруу шилжигч хийлээ бол яг насан туршдаа англи шал өөр орчин хүлээж авч байгаа. Тэгээд 2-3 жил яг ахнартаагаа үзэх, ахнараа яаж дээшээ яалж гарч ирэх үү гэдэг маш их сорилт өгдөг. Тэн дээр бол маш их сэтгэлээр унжаасан. 2 удаагийн дэлхийн аврагт явах хэрэгээ алдчихсан. Тэгээд тэр бүгдийг яг давж гарсны үндсэн дээр бас одоо өөрөө насан туршдаа англид ер нь дэлхийн төвшөнд үзэж байна.
Ер нь тамирчны хувьд тамирчны ёс суртахуун, ёс дэг журам гэж олон зүйл үүдэг. За үлгэрд өөрөө авч бусдаас суралцах зүйл зөндөө үүдэг. Таны бодлоор үерч бодлоор энэ тамирчин тэр дундаа бүхэн жилд барилтанаар барилддаг хүн юм яг ямар байх ёстой гэдэг вэ? Мэдээж бас чудахтай. Бэлтгэл сургалтаа сайн хийдэг байх нь ойлгомжтой. Яг өөрөө ч хүний бодлоор. Яг тамирчин талтай бол сахилга бат бэлтгэл сургалт тэр талаар бол ерөөхдөө бүх тамирчид асуудалгүй ганц тамирчтай алддаг юм гэвэл сахилга баттай алддаг. Тэгээд илүү үйлдэл гаргадаг. Тэндээсээ болж маш их тамирчид өөрийнхөө сайхан боломжийг алдчихээн, цаг хугацааж гисэн алдчихээн. Тэм учраас ерөөхдөө тамирчин бол үг үйлдэл хоёроо байх хэндэг. Тэгээд зөв үйлдэлтэй, зөв бодолтой байх юм бол ерөөхдөө боломжтой. Өөрөчлөлт баримтлагдаж зарчим юу байна? Миний баримтлагдаж зарчим гэвэл одоо бэлтгэл сургалтдаа яг сэтгэл зөрөхөөр яг ханддаг. Хүн яг ингээд бэлтгэлийн 2 цагийг ороод яг багшийн өгсөн үүрэг даалгаврыг яг үүрэг даалгаврыг өөрөө яг чин сэтгэлээсээ хийгээд яг өөртөө бодоод төлөвлөөд хийвэл амжилт бол их ойрхон гэж боддог. Би ч гэсэн яг бэлтгэлтэй бол яг сэтгэл зөрөхөө 100% зориулдаг. Яаж ажиллах уу? Ямар төлөвлөгөөтэй ажиллах уу? Тэр болгоны тест дараалтаар ажилтдаг. Ерөнхийдөө юмэг ер нь орхидуулах их дург. Заавал нэмийг бас хичээж ийж багш нар чинь бас таныг бас ярьд юм билээ. Заавал зүйлийн нэг зүйлийг сурч ийж өөр юм болгож ийж ард нь заавал гардгаа гэж хэлжсэн. Тэр үйл одоо ер нь амжилтын салшгүй их бол тэр зүйлс үйл хэлдэг гэж ойлгож байгаа юм л дээ. Тий, харин яг л нэг юмдаа л тууштай байж одоо яг бич гэсэн одоо чөлөөтхөр 14 жил хичээлж ийж дэлхийн медалийн цахиг авч ийн. Тууштай байсны л гавь юм болов. Бас нэг гоё түүх байт юм билээ шүү дээ сонсож байхад. Олимпос чөлөөд үх хасагдна гэдээ бас нэг дэлхийд аяар бас нэг шуугаад энэ зүйн асуудлууд болж ирсэн. Тэн дээр бас өөрөө чинь бас Монголоос төлөөлж үүрэг оролцоо орж плакатн дээр зураг нь бас байсан гэж хэлсэн. Энэ талар манай бас үзэгчдэд ярил бас нэг сайхан түүх байт юм байна лээ. Тий, тэр бас их гоё сонин тохиолдол гэж би боддог. 2012 онд манай чөлөөд Олимпийн төрлөөс хасагдах болоод тэгээ манай дэлхийн бүхий олбоо уриалаг гаргаад чөлөөд хөөд Олимпиас авч үлдээгээд тийм уриалаг гаргаад тэгээ Монголын яг тийм ажлын хэсэгт нь миний ингээд яг зураг хөргийг аваад би ингээд найзаагаа ойлаад зогсож байгаа найзаагаа харагдаад чөлөөд бүхэн буцаад Олимптаа ирнэ гэд тийм нэг кадр зураг авахулж ирсэн. Тэгээд 2016 онд Олимпийн тэтгэлэг хөтөлбөрт би өөрөө амрагдаад 19 онд дэлхийн аваргаар өөрөө очиж ирхээ аваад тэгээд 21 онд бас Олимпт орж ирсэн. Тэгээд бас учиртай л юм. Тийм учиртай 12 оны тэр Олимпиа авч үлдчихсэн тэр жижигчсэн миний бас тус ингээд 16 21 оны Олимпиадаас орох боломж олсон болов гэж боддог. Одоо тэгээд удахгүй авч үлдсэн спортынхаа авраг нь болох байлгүй тийм ээ бас санаж байхад бодчихвол болно даа. Ер нь одоо чөлөө төхөр барилдж байгаа спортын амжилт гаргаж байгаа хүмүүс гадаадаар их явдаг. За гадаад бол тэмцээнд оролцдог, хамтарсан бэлтгэл хийдэг. Хамгийн анхны гадаад бол ямар тэмцээндээс оролцсон бас сонин зүйлсүүдээс их л байсан байлгүй яг тухайн үед очиод гайхсан илэрсэн зүйлсүүд бил. Тэг би хамгийн анх 13 онд өсвөрийн дэлхийн аврагт явж байсан. Тэгээд тэр үед чинь тэгэл нөгөө нэг өөр өөртөө өсвөрийн тамирчид өөр өөртөө сардл мөнгө олоод явдаг байсан. Тэгээд тэр үед одоо 5 сая гаруй төгрөг манай аав ч хоёр нэг банкнаас зээл аваад тэгээ явж байсан. Яг явахын 3 өдрийн өмнө нэг нууцсан дээр бас нэг хатаг гараад. Тэгээд Монголоос явахтаа л ерөөсөө алхахад хүртэл хэцүү болцсон байсан. Тэгээд тэр дэлхийн аврагта очиод жингээ бас хас чадаагүй бас атгнаасаа олж халуураад орч чадаагүй тэгээд хэдий бас 5-6 цаг төрөө тэгэж зарцуулаа, зээл аваад явчаад бас дэлхийн аврагт орч чадаагүй бас нэг тийм хөөрхөн ч юм уу тийм жоохон бас нэг тийм тохиолдол байв. Өөрөө бас дотор бол харамсчлаа шүү дээ тийм харамсчлаасан. Тэгэл тэр аав ээж юм бас надад итгэсэн итгэл тэгээд өсөр үед ерөнхийдөө тийм нэг хөөрхөн ч юм уу тийм жоохон асуудалтай байсан. Одоо ингээд Монгол улстай спортын төвөрт өндөр жилүүд хэмэлтгэл хийж байна. За жилүүдийн заалууд бол гадуур янз бүрийн заалууд их л байдаг. За тийм гадаад очиод бэлтгэл хийж байхад гадаадын заал Монголын заал ер нь хоорондоо ямар өөр үүдий? Монголын бэлтгэлийн систем дэлхийд барилж байгаа жилүүдийн систем ер нь хоорондоо ямар өөр үүдий? Яг системийн хувьд бол ерөөхдөө манай Монголын жилүүд их хоцрох нь гайгүй.
яг л адилхан одоо нөө YouTube-ээр, интернетээр яг барилдааны бичлэгийн үзээд тэн дээр анализ хийгээд ажиллаад яваад байдаг учраас тэн дээр бол яг асуудалгүй. Харин яг одоо энэ санхүү мөнгөний асуудал, заал тахмын асуудалтай бол орчин нөхцөлийн хувьд л шал өөр төвшөнд байдаг. Тэгээд гадаадд бол цаахан байр, тамирчдын дээр бэлтгэлийн заал, тэр тоног төхөөрөмж тамирчдын бас эдэж хэрэгжилж байгаа ховц санаар хаал онд бол шал өөр төвшөнд байдаг. Манаас Монголын нөхцөл байдал бас бага гарч гисэн ер нь засаг задруулаад сайжруулад л явж байгаа. Тэгэд тамирчин хүний хувьд за амжилт гаргах гээд хичээж байгаа хүний хувьд л янз бүрийн алтаа шалтгаан нөхцөл асуудлууд байгаа. Шууд барилдаж эхлэх дэлхийн аврал медаль авах гэж юм төвч байгаа. Энэ хугацаанд олон шатрах бэрхшээл, олон сад бэрхшээлүүд байдаг. Тэгэд ер нь бүх спортоор хичээлж байгаа хүний хувьд хамгийн найдвартай хүн бол ард талд байдаг гэр их хүмүүс байдаг. За дэлхийн аврагт юм хэл өөдөө цуглал гээл хэдэн сараар бэлтгэл хийдэг гэжтэй хэрэгтэй өгөөтэй үүдэг. Арайгийн дааж үүдэг гэр бүлийн хүмүүс за тэгээд дэмжиж үүдэг компани хамт олон энэ талаараа бас ярил. Тэ. Ерөөхдөө би 2016 оноос хойш их нэртэйгээ танилцаад нэг гэрт орсон. Тэгээд битээр тамирчин хүний амьдрал бас хаалттай хаалгүй мөнгөтэй мөнгөгүй цаг үе их л байдаг. Тэгээд тэр үед бас тэгэл зөвхөн яг энэ спорттой сэтгэл зөрхөө зориулж чадсан нэг 101-2 тамирчин л арай илүү амжилт олж чаддаг. Тэгээд бас их хатуу спорт. Тэгээд 16-аас хойш бас ингээд залуу тамирчин ч байсан, цалин мөнгө ч их хавар гэсэн. Тэгээд байр түрээслэе, түрээсийн байраар 7-8 нүгэд явжсэн. Тэгээд ерөөхдөө амжилт талаас харцсан гоогайгүй яг зорцсон байсан болохоор. Тэгээд би чи 2019 онд дэлхийн аваргаар олимпик эрхээ авсан жил манай нутгийн гишүүн, бэмцэгт гишүүн надад одоо ингэ амьдарч байгаа хоёр өрөө өргөө сайхан байрыг илгэлж гээсэн. Тэгээд тэндээс хойш ерөөхдөө бол миний амжилт бол хайрцангуй бүр сайжирсан. Тэрхүүдээ тамирчдаг бол бас яг тийм яг амжилт гаргасныхан дараа дэмжиж байх биш. Яг ирээдүйдээ сайн тамирчдаг бол амжилт гаргахаас нь өмнө дэмжиж амжилтыг улам ахиулах нь чухал. Улам ахиулвал тэр тамирчин бол ар хэртэй санаа зовхгүйгээр зөвхөн амжилтандаа саан цохлохоор ихэвчлэн амжилтанд бол асар их нөлөөлдөг. Тэгээд бас яг ард талд ингээд гэр бүлийг минь авч аваад хүрээд ирэхээс халуу болтоо ихтгэлээ задраад ирэхэд хувц нэрээ сайхан угаацсан хоолунд бэлэн байдаг гэр бүлийн хүн бол маш их чухал. Тэгээд ерөөхдөө тамирчдээ сараар 2 сараар халуу болдог. Эхлээ сургалт гээл халуу болдог. Тэгээл нэг хаа нэг ирэхээр бүх юм асуудалгүй сайхан байждаг. Тэрэл дээр бол ерөөхд сайн их нэрийн л ирнэ. Энэ нэр нь амжилт юм бол яг дийлэх хөөм бас 50% нөх шүү. Их нэрийн бас үүрэг оройлал маш их байна. Бэлтгэлээ хийгээд барилдаад шагнал аврамшуул гээд дээшээ зүтгэмээр үүдэг ар гэрийнхээ асуудал тэнд болоод үүдэг. Тэгээд ихэр хүний сэтгэл хоёрдод ирэхээр би нэг зөвгөрөө бас чиглэж чаддгүй юм шиг байна. Тий, сэтгэл хоёрдод эхлэхээр л ер нь бүх юмдаа салгардаад амжилтанд ч гарахгүй аж амьдрал нь ч болохгүй ерөөд. Дөрөлхөр 2016 онд тулааны тэмцээндэр танилцчихсан. Тэгээд танилцаад битэр найзууд болоод тэгээд сүултээ ихэнх тулгаа үерхий гэж саналтай байдгаа битэр 16 оноос хойш яг үерхээд тэгээд хүүхдтэй болоод хамт өмтөртөө. Тулгаа ер нь тийм нүг яг миний сонирхлын хүн яг мөн байсан. Би болохоор хөдөө өссөн болохоор тийм их цэвэрхэн хүнд дургуй. Тэг ерөөхдөө юм ингийн даруухан тийм хүнд дуртай байсан ч яг амьдрал дээр манайг тийм залуу гарч ирсэн. Тэгээд яг гоё халамжтай яг байгаагаараа нөгөө хүүхэд ихвчлэн нөгөө анх хүүхдүүдтэй танилцахаараа ингээд нэг таалагтах гээд яг өөрийнхөө байдаг зан чанараар биш ингээд өөр характер гаргадаг. Тулгаа болохоор анх ингээд яг өөрийнхөө ингээд зан чанарыг надад яг чинхнэрээ таниулаад тэгээд тийм болохоор би яг тулгааг сонгочихсон. За ер нь бол их хариуцлага их ирдэг. Одоо яг энэ тамирчны ард талд байгаа гэр бол тухайн тамирчны ингээм амжилтыг ахих тусам тэр одоо зүрхний химнэл шиг тэр химнэлийг алдуулахгүй тул явна гэдэг бол асар их зориг төвчээр ухаан шаарддаг. Тэгээд ер нь бол хань идэл гэдэг бол биенийхээ дутуг нөхдөг гэж би ойлгодог байхгүй. Тэгээд тийм болохоор байхгүйгийн зөвлөд тий байлгахын төлөө хамтдаа хичээдэг.
Тийм. Тэгээд одоо бол илүү их хариуцлага ирээд би бол хооллолтын тал дээр энэ төр нэлээд хөрийг хөгжүүлж байгаа. Маш их юм эрэлхийлэгч одоо тулгаад юу дутуу байна гэдгийг би айгүй их эрэлхийлж амжирхай хичээдэг. Тэгээд тэр маань амжилттай болж ийна л гэж боддог та тулгаад. Тэгээд зориглон өрөөдөлтөө заавал хүрээр ич хийж чадна л гэж хэллээ. Юу нэ бүхэн жилийн барилтаа нар барилтаад хідэн улсаар юу нэ явж тэмцээнд оролцсон юм тоож үлдсэн үү гадаад юм орноор яг би нэг бичиж үтсэн нэг улс бол яг очиж тэмцээнд яг орсон улс гэвэл нэг 30 гаруй байсан. Аа нислэгээр ингээд дамжиж явсан улсад гэвэл нэг 50 гаруй байсан. Хамгийн ер нь чөлөөд бүх их хөгдсөн улс ямар улс юм хараад хад чөлөөд бүхийг одоо яг хөгдсөн гэхээсээ илүү чөлөөд их их дэмжсэн улсад гэвэл амар одоо энэ орсууд байна. Орсууд л ерөөсөө Орсын Дагестанууд л яг чөлөөтхийг бол асар их дэмждэг. Тэгээд одоо Орсын Дагестанууд хэд л одоо дэлхийгээр нь тарж байна. Легонер тамирчдаар маш их гарч байна. Тамирчдаа ерөнхийдөө тэр тал руу их дэмжиж байна. Манай Азад гэвэл одоо Инэтхэг, Киргиз, Казак, Иран, Япон, Солонгос. За Америкт гэвэл Америк, Кубуд ерөнхийдөө бол чөлөөтхийн спорт л ерөөд яг дээд түвшиндээ өрцөн. Тэгээд ерөөд өрсөлдөөн ч гэсэн ерөөд ямар ч шалгаагүй болсон. Хин чинийг ялах хэмжээнд очсон. Бусад орны тэр хөгдсөн тамирчдтай барилдахад Монгол тамирчны онцлог нь давуу тал нь юу байв? Анзаарсанаар. Ерөөд манай Монгол тамирчдын давуу тал нь гэвэл мөнхөн бярта ерн бибислогийн хувьд л илүү бярта, тесрэлт сайтай. Тэгээд ирэхдээ өөрийн гэсэн яг сэтгэл зүгөө олоод авчвал ирэхдээ хамгийн сэтгэл зүг илүү гэж боддог. Байгаль орчны цаг үрэн асуудал за тий өсөж төрсөн утгуул маш их нөлөөлдөг. Тий асар их нөлөөтэй. Яг ингээд дөрөн үйлрэлтээ эрсдээ суваар амсгалтай болохоор ирэхдээ аль ч асад очиж барилдсан ирэхдээ их бие бислэг төр нэг тийм өөрчлөлт гарах нь ховор. Анхны том тэмцээн ямар тэмцээн явж ирсэн бэ? Одоо насан туршидтай англ гэвэл одоо дэлхийн ургал байна да. 19 оны дэлхийн ургаар хөрөл медальтай барилдсан. Тэгээд тэр жилээ дэлхийн ранкар нэгт байсан Инэтхэгийн тамирчин Бажранг Пуня гэдэг тамирчинтай хөрөл медальтай барилдаад тэгээд эхний үе 6-0-оор хожиж гарч ирээд хоёр дахь үе дээр анаа алдчих явсаар 8-7-оор ялагтаад тэгээд ялагдсан байгаа. Тэр үеийн сайшаад ерөөхдөө дэлхийн ургал жил жил хэсээр аваад 21 онд дэлхийн аваас хүрэл мэдээлэл авсан. 21 оны дэлхийн аваар ч одоо олимпийн дараа. Тэгээ олимпийн дараа. Тийм олимпийн циклийн бэлтгэл бол маш их өндөр байсан. За Монголын ард түмэн гэсэн бас олимпийн наадамд өөрөө ч медаль авна, шагналт гүрэн шалгарна гэж үл ялж битэлтэй байсан. За тэгээд бас анхны олимпийн байсан дээр олимпийн сэтгэлээс бас манай үзэгчдэд ярил. Аа манайх бол өндрийн бэлтгэлээ бол хатан дэнгэр хайрхны 10 бэлт 70 төвчнээс дээш 2600 м өндөр өндрийн бэлтгэлээ аваад ерөнхийдөө тэгээд хотод орж ирээд сэргэлт амралтаа авч жаад олимпиадад оролцсон. Тэгээд олимпийн тасганд очиод яг 10 хоног бол бас яг том тэмцээний нэр өгдөг юм анх удаа мэдэрсэн. Өөр амьсгал нь ер нь хэрэг байд юм байна. Тэр үед яг нөгөө нэг бас ковид яг эд үе хэлсэн болохоор яг амар юм баригдмал байсан. Ерөөс яг олимпийн тасгандаа зөвхөн ингээд хараа ханалттай тэндээс гарахгүй байсан болохоор бас яана гэж бодчихсон юм даа. Тийм байсан болохоор бас жоохон юм нэг тийм дээ барих тал руу гач юм уу. Тэгээд нойр их муу байсан. 10 хоног жоохон нойрын татгалттай явж хаад олимпиадад оролцоод эхний тойрогт 21 оны Токио олимпийн авраг олдог. Японы тамирчин Хатагура гэдэг залууд ялагдаад тэгээд дах барилтанд Унгараас барилддаг Орсын легионер залууд дөрв дөрвөр ялагдаад тэмцээнд оцсон. За тэгээд бас удаагүй дэлхийн авраг олсон. Тэгээ ерөөсөө олимпиас хойш 2 сарын дараа Норвегийн Осло дэлхийн аваргалаад сэтгэл зүйн хэрэгсэн дэлхийн аваргад явхад сэтгэл зүй дайчгүй би нөгөө нэг яг олимпор яг за энэ тэмцээний нэрэг үүдгч ийм амар зүйлээ тийм бай.
би одоо ерөөсөө дэлхийн аврагт оролцохдоо яг дэлхийн аврагт нэг бодох шаардлагагүй юм байна. Цаахан өөрийгөө чөлөөтэй байлгаж чад дэлхийн аврагт оролцъё гэж яг өөртөө тийм шаардлага тавьсан. Өөрөчнө хувьд бол яахан харахгүй 21 оны дэлхийн аврагын барилдаан тийм ээ 21 оны дэлхийн аврагын барилдаанд хүрэл медаль авч та Монгол өмнөгөө барьлуулсан. За монголчууч гэсэн бас итгэж найдаж байсан тэр жилд бол. Тэгээд яг Токиогийн олимпийн үндсэн бэлтгэлээр 21 оны дэлхийн аврагт 10 сард Норвегийн Ослод очиж хүрэл медаль авсан. Тэр дэлхийн аврагаар бол бас төрүүлэх боломж байсан. Орсын шахивгээ залууд 4-4-өөр ялагдсан. Тэр шүүгчийн бас алдаа байсан. Гянзуураа ярьжсэн. Тэн дээр юу тамирчууны өөрийн бодлоор ямархуу барилдсан болсон юм бэ? Тэр яг барилдааны явцад шүүгчийн тэр техникийн шүүгчийн нэг жоохон жижиг алдаан дээрээс болж барилдаан болж яхаа өөрчлөгдсөн. Гэхдээ бас яг барилдааны агуулгын хувьд л би бас нэг жижиг алдаа гаргасан. Тэндээс бас тийм шүүгчийн бас бага зэрэг алдаа гарах юм болсон байх гэж бодож байна. Тэр тамирчин яг ялсан бол дөнгөж 6 сарын өмнө Ираны 6 сарын өмнө Монгол улсын Ази аваргаар Ираны тамирчин 10-0 төрүүлжсэн. Тэр Ирантайгаа аварган төлөө барилт авсан. Тэгээд Оросод тэгж харамсалтай ялагдсанаас болж хүрэл медаль авсан. Halktun halktay gidige mitdudich gitch Hamtir wurde unnen chwat hang sandodich gitch Mongol is cheer now he takes the Indian to his back trouble brewing Tomorrow cheer gets the ball for Mongolia Sumide Вода востык кидиге хардодох гэж Дадай бол востри бот хон мит дудох гэж Монгол лис чинкси мадрокс Ани амжилтанд хүрэх их нь ясхам Илүү том мөрөөдөлд хүрэх хүсэл тэмүүлээ бадраа Өрийн стандартаас хизээж буулт хийж болохгүй. Өргөж илүү өндөрт хүрэхийг зорь. Платинум технологиор гаргаж авсан Romano VIP шампунь усны үгийг бүн цэвэрлэж, эрүүл болгоно. Romano VIP сүрчиг танд эрчүүдийн хэвжин эссенсийг бэлэглэн. Амжилттай хүрэхийн тулд өөрийн статусаа баталгааж үз. Romano VIP Азгар нэрийн мөнгө амжилтыг бахиулсан. За залгууд сааш хөнтрөөд таб гараач. Аа за. Одоо хүн ингээд золохоор ингээд суугаа авчихлаа шүү дээ. Энд дээр одоо хөшлөөд байгаа юм. Энэ гарын нугаад энэчээ залгалдаа оруулаад ийм. Энэ шиг. Одоо шамдар гүн золоохгүй байгаа шүү дээ. Золоохгүй гараа авчихлаа шүү дээ цаашаага. Тэ. Тэгтэн наашаага. Хаба алгадаа. Ама тулгын маань бол давуу тал бол ерөнхийдөө ер нь өөрөө маш юутай хүчний тал дээр маш давуу талтай маш хүчтэй тамирч аа. Тэгээд ерөнхийдөө золгоо бол барилдаан бол золгоон дээрээс явдаг. Золгоон дээрээс бол дархан мэх нь бол тонгороо аа тонгороноос гадна одоо сөүлийн үед одоо өөрийн дархан мэх болгосон мэх нь бол гарт иргэн мэх байгаа. Дэлхийн аваргаар одоо Ослын дэлхийн аваргаар хөрөнгө медалийн барилдахтаа энтхийн мөхийг гарт иргэн мэхээр 4 оноо авч ерөнхийдөө хожлын оноо авсан байгаа. 2017 онд миний хувьд дасгалжуулагчийн ажлыг хийж эхэлсэн. Тэгээд тэр цагаас хойш ерөнхийдөө толготойгоо өдөөг хүртэл одоо 6-7 жил дэвжин дээр техникийн багшаар одоо ажиллаж байна. Одоо жилийн одоо 360 хоногийн 300 хоногийг л одоо энэ дэвжин дээр толготойгоо ажиллаж байгаа. Тулгын хувьд бол ерөнхийдөө тамирчин хүнд байх одоо Яс цо одоо нэг тамирчин хүнд байх нэг чанар байдаг шүү дээ. Одоо ингэхэд сахилга бат яс цо тал дээр маш сайн. А өөрийгөө бэлтгэл дээр дайшлах чадвар дээр маш сайн. Одоо ингэхэд нэг мехиг заахад бол ингэхэд заавал өөр юм болгож ийж. Ер нь салдаг одоо тийм давуу ус мундаг чанартай бас тамирчин хүнд бол байх олон сайн
чанарууд манай тулгуудна байдаг. Одоо тулгын үе давуу тал энэ хід бол өөрөө Монгол барилгынтай. Энэ хід хүнтэй бас золгоно. А золгоон дээрээс нэгэ шахчихад тонгороо мхийдэг. Тэгээд сөүлийн үед бол энэ хід гарт эргэм мхийг одоо өөр юм болгосон байгаа. Альва спорт хэдүүл одоо олон сайд бэрхшээл, олон хүнд зүйлстэй тулгарч ээж түүнийгээ ялан дийлж ээж амжилт гаргадаг. За тэгээд үнд ирэс нь бас ганцаараа тэмцэж байгаа сатан багш тасгалжуулагч гэр бүлгээд олон төрлийн хүмүүс байдаг. Анх тэгээд чөлөөтөх спортер хичээлж байхад танай жинд юу ямар ямар тамирчдыг харж Монголоос дэлхийн сүрний тамирчин шиг болчихсон гэж бодож үлгэрч авч байсан бай. Тий, яг анх бол манай 65 кг хэмжээнд бол яг Монголын гавьяа тамирчин Мандахнаран 57 кг хэмжээний тамирчин гавьяа тамирчин Эрдэнэтийн Бихбаяр тэгээ Баталтын Амин гэдэг ерөнхийдөө жинжингийнхаа яг дэлхийн түвшинд үздэг байсан. Ах нарыгаа бол маш их сайн үзэж, тэднийг баярлаж бахархаж, тэдний барилдааныг харж бичлэгийг үзэж, яг бэлгэл дээрээ өөр дээрээ суулгахын тулд бас их хвчлэг үзэж тэгж ажилладаг байсан. Тэр ах нарыгаа ер нь тэд сүулдэж гисэн тэр ах нартайгаа барилддаг болсон, бэлтгэл хийдэг болсон. Бэлгэл дээрээ санаа авдаг болсон. Тэр бүхний үндсэн дээр ерхэд бас илүү сайжирсан баг. 2018 онд бас Шигшавагийн тамирчин. Тий. 2018 онд 19 настай тамирчин Шигшавагт ороод тэгээд тэр үеэс бас манай Шигшавагийн багш нарам нь бас намайг их залуу хүүхдгийг яг дэмжиж их олон тэмцээн болонд оруулж ирсэн. Яг тэрний бас үр дүн одоо ингээд гараад авч байгаа. Миний амжилттай хүрэх ихний ясхам. Илүү том мөрөөдөлд хүрэх хүсэл тэмүүлээ бадраа. Өрийн стандартаас хязээж буулт хийж болохгүй. Өргөж илүү өндөрт хүрэхийг зор. Платинум технологиор гаргаж авсан Romano VIP шампунь усны үгийг бүн цэвэрлэж нэрүүл болгоно. Romano VIP сүрчиг танд эрчүүдийн хэвжин эссенсийг бэлэглэн. Амжилттай хүрэхийн тулд өөрийн статусаа баталгааж үз. Romano VIP Азгар нэрийн мөн амжилтыг бахиулна. Өндөрөд дэлхийд очиод барилдахад Монгол тамирчдын чөлөөтгөр барилж байгаа Монгол тамирчдын давуу тал онцлог нь юу гэдэг юм бэ? Эргээд яг Монгол тамирчдын давуу тал гэвэл Монгол тамирчид бол өөртөө их итгэлээс олгочих юм бол бие бэслэг болно, сэтгэл зүй ажиллах чадвар дээр бол бусад тамирчдаас хамаагүй илүү байдаг. Тэгээд өөрсдийн гэсэн өвөгдөлтөө бүгдээр дээд чижний барилдаа хийж чаддаг, золгооны барилдаа хийж чаддаг. Өвөгдөл сайтай болохоор ерөөхдөө Монгол тамирчид яг өөрийн гэсэн биеэр нь болох юм байна. Дэлхийн түвшинд асуудалгүй барилдах юм аа гэдэг итгэл зүйгээ өөртөө суулгаж чадсан тамирчин бол дэлхийн түвшинд ямар ч асуудалгүй. За тэгээд тамирчин хүний хувьд л өөрийн бас бодол санаа, өөрийн зорилго бол ерөөхдөө ойлгомжтой байгаа тийм үү? Ирээдүйд бол Олимпиад, за Олимпиад дэлхийн аврагт за нэг 2 олимп, 2-3 олимп, за нэг 5-6 дэлхийн аврагт л ер нь барилт нь гэсэн бодол санаатай байгаа. Өөрийнхөө хувьд нь хувийн зохион байгуулалтын хувьд ямар ямар төлөвлөгөөтэй байна вэ? Тэг яг одоо л яг ойролцоогоор миний зорилго бол энэ жилийн дэлхийн аврагт хамгийн гол зорилго байна. Энэ жилийн дэлхийн аврагаараа амжилттай оролцож, энэ дэлхийн аврагт зорилготой. Дэлхийн аврагын дараа бол Токио, Парис олимп байна. 2024 оны Парис олимпик бол ерөөдөө их өөртөө ихтгэл үүрүүлж байгаа. 2021 оны Токио олимпиадад оролцсон туршлага алдсан алдаа. Тэгээд ер нь тэр бүгдээсээ бол бас их одоо ер нь өөрөө ер нь жоохон ажиллаад өөр дөрөөр нь төвлөрөөд ажиллах болох юм байна гэдэг итгэл харцсан. За манай тулгуун сүүлийн 6 сарын турш тэмцээнд ороод тасралтгүй 5 алтан медаль авсан байна тийм үү? Ямар ямар тэмцээн байна вэ? Одоо яг за эсвэл өнгөрсөн жил юу бас энэ Кунаин нэрмжтгээд энэ Казахстан нэр цэцгэлтийн олон улсын тэмцээн байдаг. Энд ач төрүүлээд тэгээд дараагаар нь Америк дэлхийн цомт багийн тэмцээнд орсон. Тэгээд манайх багаараа байдаг болохоор багаараа 6-д ороод тэрний дараа энэ одоо энэ Орсын мэрэгжлийн лиг гэж болох Подобны лиг гэж болж байгаа. Тэгээд Подобны лигд бас би Орсын бас тэр жилийн улсын авраг залууг ялж төрүүлж ирсэн. Тэгээд дараагаар нь энэ ранкинг тэмцээнд төрүүлсэн Казахстаны мөн бас энэ
Хорватын Загребийн дэлхийн чалсаа олгодог тэмцээнд бас төрүүлээд он гараад энэ Монгол Улсын аварга төрүүлээд одоо дөнгөсөө 7 өдрийн өмнө Казахстан Нур Султаны Астанад Аз авахт очиж мөнгө медаль авсан. Уран төлөө өнгөрсөн жилийн дэлхийн аварга Ираны цалаатай барилтаа дайлагдсан. Ер нь ранкара дэлхийд одоо хэд төв вэ? Яг одоогор бол 9 байгаа. Өнгөрсөн жил бол ранкад бол дэлхийн ранкад нэгт байж үзсэн. Холбоо бүхчүүдийн хооронд үйлдэх холбоо тамирчтайгаа хэр уялдаа холбоотой байдаг вэ? Ерөнхийдөө уялдаа холбоо уялдаа холбоотой л ерөнхийдөө цааш явна л та. Тэгэхээр уялдаа холбоо гайгүй яг хөрөнгө санхүү тал дээр бас манай холбоо жоохон сэтгэл төсвөөс ч гэсэн бас баг орж ирдэг юм шиг байгаа. Тэгээд тэр талаараас тамирчид дээр бас жоохон асуудлууд асуугддаг. За хамгийн анхны медаль нь ямар медаль юм? Энэ хамгийн анхны медаль одоо энэ яг чөлөөтөхийн төрлөөр гэвэл 2009 онд энэ дүүргийн аваргаас хөрлийн медаль авч ирсэн. Тэгээд ингээд өсвөрийн улсын аваргын медалууд байна. Залуучдын улсын аваргын медалууд байна. Энд ерөнхийдөө ингээд өсвөр залуучдын ангилалд байсан медалууд. Нилээн хувьч ирсэн. Тийм, нилээн хувьч ирсэн хувьчны медалууд тийм. Хамгийн их одоо түүхтэй авсан медаль ямар медаль вэ? Одоо хамгийн түүхтэй авсан медалууд энэ одоо энэ өсвөрийн улсын аваргад анхудаа төрүүлж ирсэн юм. 2013 он төрүүлж ирсэн. Тэгээд энэ өсвөрийн улсын аваргаар бол яг дээрээс өөрөөсөө дээш 2 насаар ах тамирчтай барилдаж өсвөрийн улсаа хуулж ирсэн. Энэ бол бас яг одоо ингээд тууштай хичээллэх бас нэгэн гол төлөв залсан болоо гэж боддог. Уран улсын медаль. Тий. Энд л байгаа медалууд. За энд байгаа медалууд ерөнхийдөө ингээд миний сүүлийн үеийн медалууд байна. Энэ дэлхийн аваргын. Тий, энэ одоо Норвегийн Ослод Олимпийн дараа авсан дэлхийн аваргын медаль. Энэ энэ сайхан медаль байна. Тэгээд одоо энэ манай эрт дээр үеэс энэ Тахтин Кап гэж Ираны хамгийн том олон улсын тэмцээн байдаг. Энд бас 2018 онд очиж би төрүүлжсэн байгаа. Манай Монголоос бол аварга бол 5-6 хан байгаа. Тэгээд энд ингээд Азийн аваргын медаль байна. Энэ бас Орсын лигийн энэ алтан байна тийм үү? Тийм. Ширхэтэ энэ ингээд халуусын медалууд ингээд олон сайхан медалууд байна. Энэ дэлхийн аваргын медаль чинь дипломтойгоос цуг ирдэг юм байна тийм үү? Тийм, дэлхийн аваргын медалаас дипломтойгоос цуг ирдэг. За, дэлхийн аваргын диплом. Тийм. Норвегийн World Championship Oslo 2021 гэд 3-р яр төмөр очир толоо 65 кг гэд. Гэтэл дэлхийн аваргын медаль гэдэг бол бас олон жилийн бас хөс хөдөлмөрийн хөрш юм. Тэнд байгаа бас зург гой зург шүү дээ. Энэ зург ямар төгтөө зург байна? Энэ зург. Энэ зург саяхан манай эхнэр интерсетерээр бэлгэлсэн. Тэгээд эхэндээ хүн бас яг там мөрөдөлтөй байж тэр мөрөдөлтөөс хүрдэг болов уучтад манай ихнэр бас битээрээс яг нэг зөвлийн төлөө бас хамт зүтгэж байгаа болохоор манай ихнэр бас надад зориулж байна. Дэлхийн аваргын бүстдээ дэлхийн аваргын алтан медальтай юм. Энэ эмоц гаргаж байгаа юм. Сайхан алтан мөчийн зураг ингэ зурулж өгсөн. Тэгээ энэ ч гэсэн ингэ сайхан бүтэх баха болон ингэ нэг өдөр сайхан зураг яг бодлоо дарагдах хэрэгтэй. Бодлоо дарагдах хэрэгтэй. Ирэхэд бол сайхан нүдэндээ хараад төсөөлөд өдрөлгөө хараад байждаг. Бас их гоё сонирхол татгаар харагдаж байна. Хүнч тэгээд сэтгэлээ төрүүлчихэд би энэ хойноос явхад хүрхгүй газар гэж байдгийн гэсэн. Тэгээд удахгүйс дэлхийн аварга болно гэдэгт итгэлтэй байна. Монгол төмж бас найдаж байгаа үрдчихэ. За, тэр хэрэг л батаршгэ. За, би өнгөрсөн 5 жилийн хугацаанд жишээгээр алх хийсэн. Тэгээд нодлон одоо 2022 оноос эхлүүлээд одоо яг тулгын одоо хувийн дасгал жуулагчаар ажиллаж байгаа. Одоо багшийн хувьд бол би ярихад бол сэтгэл зүгээр бол чажигдлаа гэдэг ийм ялагдал бол сонсохгүй тийм хэмжээний тамирч. Зорилго бол энэ хэд одоо бид бүгдээ одоо нэг 1980 оноос аваагүй Олимпиас аваагүй медалийг одоо бид бүгд авъя гэсэн зорилготой одоо нэгсэн 43 жил болсон байна. Одоо Парисын Олимпиад бол 44 дэх жил дээр очино. Тийм болохоо манай тулгын хувьд ч гэсэн манай чөлөөтөхийн хамт олонны хувьд бол Парисын Олимпиад өндөр амжилт аргы 80 оноос аваагүй медалийг авчрий гэсэн тийм зоригтой ажиллаж байна. Одоо анхны багшийн хувьд бол яг одоо багш бэлтгэл сургуультай олон сайн хийгээл те одоо олимпик дэлхийн
авраг одоо олимп нэгт нэг хэн жилийн хугацаа үлдсэн байна. Дэлхийн авраг одоо 4-5 сарын хугацаа үлдсэн байна. Одоо бэлтгэл сургууль олон сайн яриад тэгэл олимп дэлхийн аврагтаа медаль авч одоо Монголын хаар төмнийг баярлуулах байхаа гэж шавьдаа итгэж явдаг да. Одоо анхнаас нь эхлээд өнөөдөр хүртэл тусалж байгаа бүх багш нартаа одоо дэмжиж байгаа бүх хүмүүсийнхаа тэ энэ ач тусыг бити мартаараа тэгээ ингээд олны өмнө тэ одоо Монгол төмний олон хүмүүсээ баярлуулахын тулд барьж байгаа гэж бас төвжин дээр гарддаг байгаасаа гэж энийг л хэлсэн. За нэвтрүүлгийн минь урилгыг хүлээн авч нэвтрүүлэгт нь оролцсон тандас баярлалаа. Цаашдаа бас олимп дэлхийн аварга бол бүгд таартай Монголын ард түмнээ баярлуулаарай. Олон жил тасарсан олимпийн дэлхийн аваргын медалийг бас авчраарай гэж хүсэн ирвэж байна. За юуны өмнө өнөөдөр ингээд цаахан тамирчин бас амжилтлыг харуулсан нэвтрүүлэг хийж байгаа та бүндээ бол маш их баярлалаа. Тамирчин амжилт гэдэг бол бас яг их спортын амжилт гэдэг бол ганцхан тамирчнаас шалтгааллахгүй. Энд бол маш их зүйл байгаа. Ар гэр найз нөхөд төлөв сургалт хангаж байгаа. Найз нөхөд багш нар болон мөн дэмждэг тусалдаг байгууллагад маш их байгаа. Тэр бүгдийн үндсэн дээр энэ амжилт дөнгөж гарч ирдэг. Тийм учраас тэдгээс өдөг хүртэл дэмжиж ирсэн. Мөн дэмжиж талчаасан ах нартаа маш их баярлалаа. Тэгээ одоо бас энэ 2023 оны дэлхийн авраг манад л ерөөсөд дэлхийн авраг, Ойдва авраг, Баянмөхөн авраг гэд хоёр авраг гэдэг. Тэгээ энэ гурав дахь авраг болохыг бол маш их зорж байна. Тэгээ цаашлаад 2024 оны Парис Олимпиад бол бас Олимпийн авраг болохыг бол маш их зорж байгаа. Нэвтрүүлэгт хамт байсан үзэгч та бүхэндээ баярлалаа. Медаль нэвтрүүлгийн удаагийн дугаард бүхэн жилийн дуралдааны олон улсын хэмжээний мастер хөтөлбөрийн гавьяаны Улаан Төгийн Одонд тамирчин тулгуурэгт оролцлоо. Дараагийн дугаараар дахин уулзтлаа. Түрүүртэй үзэгчтэй. Ramana VIP Platinum Power амжилтыг ахиулна.